Монгол Улс жилд 20 сая метр цахилгааны ZIS кабель хэрэгэлдэг. Энэ хэрэглээг дотоодын үйлдвэрлэлээр хангах боломжтой. Харин татварын бодлогоор дэмжих шаардлагатайг албаныхан хэлж байгаа юм. Энэ сэдвээр манай сэтгүүлч мэдээ хүргэлээ. Улсын хурлын үйлдвэрчлэлийн бодлогын байнгын хорооны гишүүд өнөөдөр Эрдэнэ төвлөрийн үүсмэл ордыг төвшиглэн байгуулсан ЗИС боловсруулах үйлдвэрүүдийн нөхцөл байдлаа танилцлаа. Үйлдвэрийн үйл ажиллагааг хэв өргөжлүүлэхэд төрийн тодорхой дэмжлэг хэрэгтэй удирдлагууд нь хэлж байна. Хамгийн гол зүйл бол одоо энэ түүхий эдийн нөөцийн хувьд бол маш тодорхой зохицуулалтаар ингээд ажиллаж байгаа энэ нэмэн хөдөө шингэс суулгуурхан бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрүүдэд хангуул их зүгээр байгаа. Эхний нэг номер асуудал. Хоёрдугаар нь одоо жишээлбэл манайх одоо 60 төрлийн кабель утас бүтээгдэхүүнийг одоо уулуурхайн түүхийд хүдрээс үүдвэрлээд ингээд хэрэгсдэг гадар очих бүтээгдэхүүн үүдвэрж байгаа. Гэсэн хэдий бол импортоор бас манайхтай ижил төрлийн бүтээгдэхүүнүүд олноороо орж ирдэг. Үндснийхээ үйлдвэрлэлийг дэмжих гэдэг үүднээсээ бас одоо татварын бодлогоор манайхыг бол дэмжүүлэх сайн байна. Манай компани хувьд бол богино хугацаанд энэ хөрөнгө оруулалтыг хийгээд үйлдвэрлэлийг бол жил 6 сарын дотор эхлүүлж чадсан. Тийм учраас бол энэ Монгол улсад шаардлагатай байгаа за үйлдвэр технологийн парк дараагийн одоо энэ өндөр технологийн үйлдвэрүүдийг бол бидний хамтарч ажиллахад бол бүрэн бэлэн. Улсын хурл засгийн газраас нэмэр үртик шингэсэн боловсруулах үйлдвэрүүдийг дэмжиж ажиллах бодлого баримтлаж байна. Тиймээс үйлдвэр аж ахуйн нэгжүүдээс гаргаж байгаа саналуудыг шийдвэр гаргах төвшөнд ярилцсан гэдгээ улсын хурлын гишүүдийн зүгээс илэрхийллээ. Ер нь одоо Монголын одоо барилгын салбарын одоо захиргааны утсыг хэрэгцээг бол одоо бид нар 100 хангах одоо болцоо болон бүрдсэн гэж өөрсдөө тайлбарлаж байна. Тийм учраас одоо гаднаас хятадаас орж ирж байгаа, Оросоос орж ирж байгаа чанар муутай одоо захиргааны утсыг одоо болиоч, харин одоо юмдгийн дотооддоо одоо бас хийж байгаа чанартай энэ одоо захиргааны утсаа бас нэлээд дэмжиж гаднаас ордог одоо импортын төлөв бас нэмэгдүүлж өгөөч гэдэг юм асуудал тавьж байна. Энэ бас их зөв өдөртэй асуудал байж байгаа. Эрдэнэ компани өнөөдөр энэ зэсийн үйлдвэрлэлээс одоо зэсэн кабель утсууд үйлдвэрлэж эхэлж байна. Энэ өөрөө үнийн хувьд бас хоёрдогч, гуравдогч орны одоо зэс кабель үйлдвэрлэлт утаснуудтай өсөлттэй бас жоохон асуудал байна л да. Мэдээж бага хэмжээнд гарч байгаа. Дээрээс нь бас тэр одоо үйлдвэрлэлүүд Монгол улсын стандартын шаардлагыг хангаж байгаа юм уу мэдэхгүй. Гэхдээ энэ утасны үнэтэй холбоотой асуудлууд бас үнийн зөрүүнүүд байгаа учраас энэ зэс утас үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэлт хайлгын өртөгш гэсэн үйлдвэрлэлүүдэд дэмжих юм бол бид татварын бодлогоо дэмжих хэрэгтэй байна гэж. Эрдэнэ төвлөрийн үүсмэл ордыг төшиглэн байгуулсан Эрдмийн ачаат их зэсэрдийн хогсон үйлдвэрүүд катодын зис гаргадаг. Зарим нь зэсээр эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх, нунтаглах зэргээр өнгөт металлургийн үйлдвэрийн суурийг бий болгоод байна.